За Одоо болсон. Яриа яри яри. За болсон. Супер замын бүх гайхалтай хүндэт багц нар хамтрагч хүн төрөлхтний үеийн сайн сайхны төлөө зүтгэж байгаа бүх хүмүүстээ өдрийн сайхан мэндийг хүргэе. Миний нэрийг Уран цэцэг гэдэг. Өвөр Монголын өндөрлөгөөс та нартайгаа уулзан золгож байна. Би 23 оны 5 сарын 9-нд супер замтай танилцж байсан. Гайхалтай дайчин Гэрэлмаа багшийнхаа сургалтанд анх 8 дасгалаа тусаж байсан. Ингээд багшийнхаа сургалтын ард талд хоёр дахь удааныхаа 10 өдрийн сурлагыг өнгөрөөж байсан. Жалгаад Алиан Дарс багшийнхаа хятад ангид нэг удааны давталтыг сургалтын өнгөрөөгөөд ингээд гурван хугацааны сургалтын өнгөрөөгөөд өөртөө супер замын давчин дээр одоо яг өөрийн биеэн даасан ажил сурталчилгааныг эхлүүлсэн байна. Ер нь миний хувьд авч хэлэх юм бол багшийнхаа сургалтанд суугаад дөрөв дэх өдрийн аршаан дасгалаа тосмогч энэ хороо өрхийг бол авч байсан, өөртөө бэлгэлж байсан. Тэгээд 25 оны 12 сард биш 23 оны 12 сард өөрийн төрсөн өдөртөө ингээд бэлэг болгож бариад баандрын эрхийг тэр үед бол супер гэж ярьж байсан. Суперийн эрхийг авч байсан. Одоо бол 6 дугаар зэрэглэгээний баандар дасгалжуулагч амбассадор байгаа. За миний өнөөдрийн амжилт болохоор Гэрэлмаа агшийн минь өнөр одоо ингээд халширлгүй хөтлөн хөгжүүлдэг, энэ дайчин ширгаагүй шавь нараа хайрлаж хүмүүжүүлдэг энэ халширлгүй хөдөлмөрөөс бол салж боломжгүй байдаг. За уран чимэг багшны соёлоо багшныхаа багшийн шууд дагуулга халдварлаг дэмжлэгээс бол салшгүй байдаг. Оюун тунгалаг Долина багш мэтийн одоо маш сайхан багш нарын хэлж ярьж өгдгөөс бол салшгүй байдаг. Миний багийн гайхалтай дайчин Сажингоо багш, хоёр Сажингоо багш, багийн минь Алтан туяа гэх мэтчлэн маш олон шавь нарын минь хатуутай сайхан суралцлаг чармайлгаас бүгд салшгүй байдаг. Ингээд бүх хүмүүстээ маш их талархаж байна. Энд супер замын амин сүнсийг бүр ингээд бидэнд мэдрүүлсэн гайхалтай дайчин Гэрэлмаа агшдаа дахин дахин талархаж байна. Хүн бүхэнд энэ өөрийн хувь хүний хөгжил гэтнэ чухал гэдгийг одоо супер замын тавцан дээрээс үнээр гүнээсээ гүү мэдэрч байгаа. Миний хувьд бол одоо маш их талархлын сэтгэлийг уулз энэ насандаа эрдэнэ олсон мэт супер замааныг маш хайрлаж өөрийнхөө амь настай адилхан хайрлаж хүндэтгэж явна. Үүсгэн байгуулсан Владимир Догон багш, Петр Сэлгэн багш, тэгвэл одоо хамгийн гайхалтай Роктра багш, Саруул багш, хамгийн одоо миний хамгийн хүндтэй буурал гайхалтай үзэсгэлэнтэй гаваа Гэрэлмаа багшдаа бүх хүмүүстээ чин сэтгэлийн талархал хүндэтгэлээ дэвшүүлж байна. Багийнхаа одоо бүхий л сэтгэлгээр багийн уран чимэг багшныхаа багш гэх мэтчлэн одоо бүхий л багийн дасгалжуулагч арын маш их өөрхөн гайхалтай үнээр ажиллаж байдаг. Маш хүндэтгэлтэй Сэчингөө гэх мэтийн маш одоо ийм гайхалтай багийнхаа бүх гишүүд тамирчидаа бүгдэнд нь хүндэтгэлийн сэтгэлээр дэвшүүлж байна. Үнээр сэтгэл маш их догдолж байна. Та нартай хайртай шүү. Супер зам бол миний энэ насны хамгийн сайхан гайхалтай эрдэнэ гэж энэ насандаа одоо үүнийг алмас очир алмас мэт хайрлах хүндэтгэж маш олон хүнд сайхан чигийг төөмжүүлж явахад бэлэн байна. За баярлалаа. Приветствую вас, величайших лидеров мира Суперджам. Я из внутренней Монголии. Приветствую вас из степи внутренней Монголии Китайской Народной Республики. Меня зовут Уран Цэцэг, я фаундер интеллект-тренер шестого ранга, я амбассадор. 9 мая 23 года впервые узнала про Суперджамп и через 3 дня, 12 мая, зашла на тренировку наставника Гэрэлмы. На четвертый день, сразу после выполнения упражнения «Будьте здоровы», а мы называем это упражнение «Святая вода», решила и стала про интеллект-тренером. Потом второй раз прошла ее курс, а на третий раз прошла курс у фаундера интеллект-тренера Алянас на китайском языке. 5 декабря 2023 года, в день своего рождения, я стала суперинтеллект-тренером, сделав себе подарок в день рождения. Сегодня уровень моего роста есть результат трудов и стараний всех наставников по моей педагогической цепочке. Среди них особенное место занимает наша любимая наставница, красавица, трудяга, огромное яркое солнце Гэрэлма. Ее непрерывный перевод всех школ, событий, ее собственные мастер-классы школы для меня бесценны. Благодарю наставницу Сойло, которая мне давала много силы. Благодарю также наставницам Уран Нахя, Аюн Тунгалаг и многим другим. Благодарю своим партнерам двум Сичингуа, которые толкали меня сзади, как сильные волны. и которые являются сильной опорой нашей большой команды. За 2 с лишним года наша команда донесла до более 1600 спортсменов наши восемь упражнений. У меня очень хорошая, живая, действующая команда. Улучшай себя, другим давать энергию и чувствуйте от этого счастье. Вот чему учусь в Суперджамп. Впереди меня мощная, гениальная команда наставников, сзади надежная команда единомышленников, партнеров, и среди них я очень успешно развиваюсь. А благодарю основателям нашего величайшего дела Владимиру Довганю, Петру Силкину и всем величайшим наставникам, которые ведут нас к успеху. Еще раз спасибо Герельме за то, что она донесла до нас истинный дух Суперджамп. Благодарю всем нашим переводчикам, благодарю всем, которые здесь находятся. Желаю вам самых-самых больших успехов в нашем светлом деле. Передаю микрофон величайший.